Шижир даргаыг эндэрт урж байна. Улсын хурлын дарга ирэх юм биш үү те. Монгол улсын хурл 2020 оны 12 дуусар 24-ний өдөр Монгол улсын засаг захиргааны нотын төвшрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг дагалт хуулиудын хамт баталж 2021 оны 1 дуусар 18-ний өдөр ерөнхийлөгчийн тамийн газарт ёсчлийн ирүүлсэндээ танилцлаа. Монгол улсад засгийн бүх хэрэг мэдл Монгол улсад засгийн бүх хэрэг ард түмний мэдл байна гэдгийг баталгаажуулсан үндсэн хуулийн суурь зарчим үзэл санаа зохицуулалтын өрөөнд нэгэнт бий болж тогтсон засаг төрийн тогтолцоог нам төрийн тогтолцоонд буцаан шилжүүлэх захиргааллын нийгмийн сэргэн тогтоох ноцтой үр дагавар бүхий зохицуулалтад тулсан байх тул энэхүү хуульд хэсэгчлэн хориг тавьж зарим тодорхой асуудлыг улсын хурлаар нэгтлэн хилцүүлэх нь зөв гэж үзэж байна. Ардсан тогтолцооны үндсэн гол суурьуудын нэг нь иргэдийн оролцоо шийдвэр баталгаажуулдаг орон нутгийн өөрөө удирдах ёс бөгөөд ардчлалын суур зарчим нь төрийн үйл хэрэгт оролцох иргэдийн эрхийг боогдуулахгүй байх явдал байдаг. Үүнийг олон улсад Европын хартыгаар жишг болгон мөн баталгаажуулсан байна. Үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтөө хүрээнд иргэцүүн шинжилэлд өөрчлөлт хийхдээ үүнийг онцгой анхаарч хүмүүнлэг иргэний ардсан нийгэм зохицуулах эрхэм зорилгоо гол чиг баримжаа болгон олон ололт амжилт бүхнээ улам бүр батгах зарчим баримтлах ёстой. Монгол улсын засаг захиргааны нотны дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн энэхүү шинжилсэн найруулганд үндсэн хуультай зөрчилдсөн болон учир дутагдaltaй нэгтлэн хэлцэх зайлшгүй шаардлагатай дараах асуудлууд байна. 1. Монгол улс төрийн байгууламжийн нэгдмэл байх нь өргөн хүрээтэй ойлголт тул дан ганц засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн хуулийн зорилго болох нь мөн зохимжгүй юм а. Төрийн байгууламжийн хувьд нэгдмэл байх зарчим түүнийг хэрэгжих үндэс арга замыг нэгэнт үндсэн хуулиар тодорхойлсон бөгөөд үүний дагуу Монгол улс нутаг дэвсгэрээ зөвхөн засаг захиргааны нэгжид хуваасан төрийн эрх мэдлийг төв засаг ба орон нутгийн нэгжийн хооронд хариуцуулсан. Нэгжийн удирдлагын үйл ажиллагаа нь нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулах зарчмаар явагддаг байх агуулгаар тодорхойлсон болно. Уг зарчим ийм агуулгаар хэрэгжиж байгаа. Өнөөдөр Монгол улсад төрийн байгууламжийн нэгдмэл байх зарчим улсын хэмжээнд алдагдсан эсвэл хангагдаагүй гэж үзэх үндэслэл нотлохоо байхгүй байна. Харин засгийн дээд удирдлагыг хэрэгжүүлж байгаа засгийн газар түүний харьяа байгуулга албан тушаалтнаас орон нутгийн нэгжтэй харьцах урд дуу, эв зохицлын арга барил ямар байна вэ гэдгийг дүнэлт хийж удирдлагын үйл ажиллагаа арга хэм маягаар шинжлэх цаг босноос бус төрийн байгууламжийн нэгдмэл байх зарчмыг энэ хуулийн үндсэн зорилго болгон тавих нь өрөөсөл бөгөөд үндсэн хууль нийцэхгүй буруу зохицуулалт болжээ. 2. Энэ хуулиар төрийн байгууламжийн нэгдмэл байх үндсэн хуулийн суур зохицуулалтыг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн бүхий л харилцаанд дагаж мөрдөхөөр заасан шууд утгаараа уг зохицуулалтад ямар ч өрсөлдөөнгүй нэгжийн үйл ажиллагааны үндсэн зарчим болох нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулах зарчмыг үйлчлэл өр нөлөө өргөжинд хэлэх үйл явцыг сааруулах зогсоохоо чиглэгдсэн улмаар уг хоёр зарчмыг хоорондоо зөргөлдүүлэх нөхцөлийг бүрдүүлжээ. Ингэснээр шинжсэн найруулга хууль нь өөрийн үндсэн үүрэг зорилгоосоо хазаад нутгийн өөрөө удирдах ёс нь Монгол улсад зам ёсны байдлаар хөгжих болж байгаа алдах эрсдэлд хүрэхээр байна. 3. Тэр дундаа гүйцэтгэх хэрэг мэдл бол нэгдмэл тогтолцоо юм а. Гэтэл төрөөс засаг даргаар төлөөлүүлэн гүйцэтгэлт төрийн чиг үүрэг гэсэн зохиомжтой ойлголт гаргаж ирэн хуульчилсан хууль зүйд нэцгэв. 4. Орон нутгийн чиг үүрэг нэрийн дор нутаг дэвсгэрийн эдийн засгийн нийгмийн шинжтэй асуудлыг хууль тогтоогч өөрийн үзмжээр хайрцагдж орон нутгийн амьдралаас урган гарах бусад асуудлуудыг орон нутгийн чиг үүрэгт хамаарахгүй болгох болгон хуульчлах замаар угаас орон нутгийн чиг үүрэгт байдаг буюу орон нутгийн иргэдийн тэр дундаа сум, багийн иргэдийн хамгаалалт зайлшгүй шаарддаг асуудал болох байгаль орчныг хамгаалах газар нутгийн орон нутгийн газар нутгийг орон нутгийн тусгай хамгаалалтанд авах гэх мэт асуудлыг багийн иргэдийн урал иргэдийн нийтийн урлын чиг үүргээс салгаж дээр дурдсан нэгжийн удирдлагаар төлөөлөн гүйцэтгэх төрийн чиг үүрэг гэдэг хамаатуулж амиг нийслэлийн засаг даргад харьцуулснаар байгаль орчин газар нутгийг нутгийн иргэдээсээ холдуулж байгаль орчныг хамгаалах ашиглах талаарх Монгол төрийн уламжлалт бодлогыг илтгэл даалгавруулсан зохисгүй шийдвэр боллоо. 5. Бүх шатны засаг даргад нэр дэвшүүлэх эрх бол нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагад үндсэн хуулиар олгогдсон өөр хинтэй чуулцахгүй дарахын эрх юм а. Гэтэл энэ эрхэд талдаж ерөнхий сайд дээд шатны засаг даргаас доод шатны засаг даргад давхар нэр дэвшүүлэх эрх хэдлж байгаа нь орон нутгийн сонгуульд саналаа өгсөн иргэдийн сонголтыг дээрээс дур мэдэн өөрчилж үндсэн хууль заасан засгийн бүх эрх ард түмний мэдэлд байх суур зарчмыг гажуудуулт бүү сонгодог ч боллоо. 6.
засаг даргаыг ерөнхий сайд дээд шатны засаг дарга өөрийн санаачлалаар дур мэдээ огцруулах сахилын шийдвэрт ногдуулах эрх хідэлж байгаа нь орон нутгийн өөрөө удирдах ёсыг хэрэг дээр өгөөсгсөн нцааж өгөөсгөх нь нцааж бүх удирдлагыг дээш нь төвлөрүүлж хуучны захирагдлын дэглэмийг тогтоох хэрэгцээ үнцэг тавила. 7. Иргэдийн төлөөлөгчдийн урлын хурлаас засаг даргад нэр дэвшигчийг ерөнхий сайд дээд шатны засаг дарга томилгоос татгалзуул. Тухайн иргэдийн төлөөлөгчдийн урлд өөр хүнийг нэр дэвшүүлэхээр заасан засгийн бүх эрх мэдэл засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэл байх үндсэн хуулийн зарчмад элтэн тайлшилж нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн байгууллагад тогцоолох зарчмыг шууд өгөөсгөж байна. 8. Үндсэн хуулийн 59-р зүйлээ 2-р хэсэгт аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх зүйтэй гэж заасаар байтал уг эрхээ энэхүү хуулиар хэрхэн хэрэгжүүлэх талаар тодорхой зааж өгөөгүй. Гагцгүй засаг дарга өмчийн удирдлагыг хэрэгжүүлэхээр зааж байгаа нь үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт утга агуулгад мөн нийцэхгүй байна. Тиймээс энэ хуулиар иргэдийн төлөөлөгчдийн хурал өмчийн удирдлагыг хэрхэн хэрэгжүүлэх арга хэлбэрийг тодорхойлон зохицуулж нутгийн өөрөө удирдах ёсны эдийн засгийн үндсийг бэхжүүлэх буюу хөгжүүлэхийг зорих нь зүйтэй гэж үзэж байна. 9. Орон нутгийн сонгуулиар гарч ирсэн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг анх дахь хуралдаанаас нэтлэн хуралдуулахгүй гацаах замаар бүрэн эрхийн хугацаанд дуусах буй аймаг нийслэлийн засаг даргын саналаар засгийн газар тараахаар зэгсэн улс төрийн мөнгө үзмжээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын хугацаанаас өмнө тараад итгэлж бус зохицуулалт бий болглоо. 10. Нутгийн өөрөө удирдах байгууллагын үйл ажиллагааны дотоод зохицуулалтыг засгийн газар журам гарган зохицуулах болон улсын хурал дүрмэлэн заах зэрэгээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын дотоод хэрэгт төрийн удирдлагын зүгээс оролцох түүний эрх зүйн байдлыг илтгэлд ордуулах нөхцөлийг мөн хулжлаа. 11. Юникийн сайд дээд шатны цэг даргын даалгаснаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрт тухайн шатны цэг дарга хориг тавих зэрэгээр орон нутгийн эдийн засаг нийгмийн амьдралын асуудал дээд шатны байгууллагын зүгээс нөлөөлөн оролцох замаар нутгийн өөрөө үдэтгэсний байгууллагын бие даасан байдлыг алдагдуулах нөхцөлийг бүрдүүллээ. 12. Баг хорооны цэг дарга болон хорооны эсгийн ахлагчнаар баг хорооны иргэдийн нийтийн хурлын шийдвэрийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах дараагийн уралдаанд бэлтгэх хуралдааны товлон зарлах үүргийг гүйцэтгэхэд сандлын эрхтө оролцохоор заасан нь шууд арчлалын үндсэн дээр сонгогдож байгуулагддаг иргэдийн өөрийн удирдлагын байгууллага болох баг хорооны иргэдийн нийтийн хурлын дотоод асуудалд ирээ цэргүү халдах нөхцөлийг бүрдүүлсэн зэрэг олон үндслээр нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн төлөрсөн тох босоо тогтолцоонд захируулах замаар хуучны захиргаатлын дэглэмийг иргэн сэргээхэд энэхүү хуулийн зорилго чиглэсэн гэж үзэж байна. Иймд Монгол Улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн Монгол Улсын засаг захиргаа нутаг зөвшөөрөх нэгж төвний удирдлагын тухай хуулийн 4-р зүйлийн 4-1-ийн 6, 4-1-ийн 8-р заалт, 12-р зүйлийн 12-1-ийн 1-р заалт, 18-р зүйлийн 18-2-р хэсэг, 20-р зүйл, 27-р зүйл, 32-р зүйлийн 32-р хэсэг, 36-р зүйлийн 36-1-2-р заалт, 42-р зүйлийн 42-р зүйл, 46-гийн 4-р хэсэг, 50-р зүйлийн 51-р хэсэг, 51-р зүйлийн 51-ийн 3-р хэсэг, 56-р зүйлийн 56-ийн 51-р хэсэг заалт, 56-р зүйлийн 56-ийн 8-р хэсэг, 58-р зүйлийн 58-ийн 1-12-р хэсэг, 59-р зүйлийн 59-ийн 1-8-р хэсэг, 60-р зүйлийн 61-ийн 7, 61-р зүйлийн 61-ийн 1-21-р хэсэг, 62-р зүйлийн 62-ийн 1-ийн 7-р хэсэг, 63-р зүйлийн 63-ийн 1-ийн 7-р хэсэг, 64-р зүйлийн 64-2-р хэсэг, 64-ийн 3-р хэсэг, 65-р зүйлийн 65-ийн 1-ийн 3-р заалт, 65-ийн 2-р хэсэг, 65-ийн 3-р хэсэг, 65-ийн 4-р хэсэг, 79-р зүйлийн 79-ийн 3-р хэсэг болон энэ хуулийг дагалдан баталгаажсан төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай хуулийн 3-р зүйл заасан аймаг нийслэлийн засаг дарга Монгол Улсын засаг зархаа нутаг нийслэлийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 27-р зүйл заасан төрийн зарим чиг үүргийг төлөөлөн гүйцэтгэх гэсэн хэсэг, 4-р зүйл заасан 66-р зүйлийн 66-1-3-р заалтын засгийн газрын зарим чиг үүргийг орон нутагт төлөөлөн хэрэгжүүлэх гэснэг төрийн чиг үүргийг засаг зархаа нутаг нийслэлийн нэгж төлөөлөн гүйцэтгэх гэж өөрчлөх тус тус хэсэгт тус тус хэсэгчлөө хориг тавьж байна. Хоригийг зохих хууль журмын дагуу хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, хууль зүйн байнгын орооны санал түгэлтийг улсын хурлын эрхэм гүшүүн Сайн Богийнгийн амар сайхан их эзэн Чингис хаан